За хүүхдүүд бүгдээрээ төлөвлөгөөнийхөө дагуу булаан зургаа зуръя. Булаан зураг зурхад бидэнд дэвтэр, шугам, харандаа, өнгийн харандаанууд мөн үзэг хэрэг болно. Мэдээж хамгийн чухал зүйл бол бидний булаан зураг зурах төлөвлөгөө байх ёстой. За булаан зураг маань нэртэй байна. Сургууль орчмын булаан зураг. За. Булаан зурагтаа хэрхэн багасгаж зурсан бэ гэдгээ бас оруулж өгнө. Загвараас 5 дахин багасгаж зурав. Булаан зураг зурхад бидэнд зүг чигийн тэмдэг маань хэрэг болно. Тэгэхээр булаан зургийнхаа баруун дээд буланд багш нь зүг чигийн тэмдэгээ зураад өгье. За бидний гол нь зурах зүйл маань сургууль учраас багш нь дэвтрийнхаа буюу цаасныхаа төв хэсэгт нь сургуулаа тэмдэглээд өгье. За сургуулийн өргөн 5 см байна. Урт нь 9 см. За сургуулаа бэлэн болголоо. Баг сургууль сургуулийн баруун хойд зүгт байрлаж байгаа. Өргөн нь 2 см байсан шүү дээ. За тэгэхээр ингээд за биеийн тамирын талбай сургуулийн баруун талд байрлаж байгаа. За биеийн тамирын талбай урт нь биеийн тамирын талбайн урт нь 4 см, өргөн нь 2 см. За таних тэмдгүүдээ багш нь тэмдэглээд өглөө. За өнөөдрийн бидний багшийн зурсан сургууль орчмын булаан зураг маань бэлэн боллоо. За, булаан зураг дээр бүгдээрээ булаан зургаа эргээд нэг харъя. За, сургууль, сургуулийн баруун хойд зүгт баг сургуулаа, сургуулийнхаа баруун талд биеийн тамирын тал байгаа, сургуулийнхаа урд зүгт 2 модоо байрлуулж өгсөн. За, сургуулийн зүүн болон өмнөд зүгт машиныхаа замыг тэмдэглээд өгсөн. За, дээр нь план зурагт байгаа тэмдэглэж байгаа таних тэмдгүүдийг багш нь доор нь оруулаад өгсөн байна. За, план зурагт хамгийн чухал хэрэгтэй зүйл болох зүг чигийн тэмдэглэгийг мөн байрлуулж өгсөн байна. За, сургууль орчмын план зураг загвараас 5 дахин багасгаж зурваа гэж оруулж өглөө багш. За, бидний өмнө нь багасгасан хэмжээг өмнөх багш маань энд байрлуулсан байгаа. Бодит хэмжээнээс 5 дахин багасгасан. За, энэ үнэхээр үнэн бодиттой зурж уу гэдгээ бүгдээрээ хараад үзье. Байрлуулад үзье. За, тэгэхээр хэмжээндээ план зураг маань буусан байна гэдгийг харж болохоор байна. За, бид төлөвлөсөн төлөвлөгөөнийхөө дагуу план зургаа зурж чаджээ гэдгийг эндээс харж болохоор байна. За, бүгдээрээ план зураг руугаа эргээд нэг анхаарлаа хандуулаарай хүмүүдээ. План зургаа хэрхэн зөв зурсан бэ гэдгээ яаж шалгах вэ гэхлээр план зурагт нэр байх ёстой. Тухайн зургаа хэрхэн багасгаж зурсан бэ гэдэг зүйл байх ёстой. За, мөн зүг чигийн тэмдэглэл, тухайн план зургийг зурсан зүйл чинь яг игт дээрээс нь зурж чадчихв гэдэг зүйл бас байх ёстой. За, мөн таних тэмдгийн тэмдэглэгээнүүд орж ирсэн байх ёстой. Ингээд бүгдээрээ өнөөдрийн хичээлдээрээ сургууль орчмын план зургийг зурж мөн түүнийгээ уншиж сурлаа. Ер нь бид план зургийг өдөр тутамдаа амьдрал ахуйдаа өргөн хэрэглэдгийн нэг жишээ нь байгууллага болон сургуулийн гэнтийн гамшиг ослын үеийн аврах гарцын тэмдэглэл байдаг. Энэ тухай бүгдээрээ хишиг жаргал багштайгаа хамтдаа сонирхъя. За, хүүхдүүдээ өнөөдөр бид нэр план зургийг унших мөн одоо зурах тухай хичээлийг үзсэн. За, тэгвэл план зураг ер нь амьдралд яг ямар хэрэгтэй юм бэ гэдгийн нэгэн жишээ болгож багш нь нэг зургийг үзүүлэхээр бэлтлээ. За, энэ зураг бол одоо бидний одоо өдөр тутмын амьдралдаа зөндөө харж ирсэн баг. Бидний одоо орон сууц, сургууль, одоо ямар нэгэн барилга байгууламж тийм ханан дээр нэм зураг байхыг харсан байх хүүхдүүдэд, тийм ээ. За, энэ яг ямар учиртай зураг юм бэ гэдгийг бүгдээрээ нэг уншаадах да. За, гамшиг ослын үед авран нүүлгэн шилжүүлэх гарцын схем гэсэн одоо зураг байна. За, энэ болохоор энэ яг одоо энэ хаалгаар орж ирсэн энэ 2 дугаар давхрын хичээлэлж байгаа багш буюу сурагчдад зориулсан гамшиг ослын үед аврах гарцаар хэрхэн гарах тухай зааврыг харуулсан энэ план зураг байх нэ. За, план зургийг бүгдээрээ эхлээд одоо уншиж сурах хэрэгтэй. За, энэ яагаад уншиж сурах ёстой юм бэ? Гамшиг осол гэдэг бол хэлж ирдэггүй. Хизээ болох нь мэддэг, гинт болдог, гинтийн аюул байдаг. А энэ аюулын үед хүмүүс тий энэ план зургийг уншиж одоо аврах гарцаа олох зааврыг мдээгүйгээс амь насаа алдах, бэртэх, гинтэх ийм одоо аюул нүүрлдэг учраас хүүхэд би та бүхэн одоо энэ план зургийг буюу энэ аврах гарцныг олох зааврыг одоо унших зат одоо зөв дадалтай болох ёстой байх нэ. За, одоо бүгдээрээ хамтдаа энэ план зургийг уншицгаая. За, план зургийг уншихад бидэрт одоо энэ план зургийн доор байгаа энэ таних тэмдгүүд хэрэг болно. За, таних тэмдгийн одоо хамгийн гол нэг тэмдэг бол одоо энэ зүг заасан тэмдэг байдаг. За, бидний одоо орж ирж байгаа энэ давхрын гол хаалга бол одоо энэ аль зүгээс орж ирсэн байна хүүхдүүд ээ? Өмнө зүгээс орж ирсэн байна, тийм ээ? Өмнө зүгээс орж ирээд багш нь одоо яг хаалганы харалтаа зогсож байна. За, өмнө зүгээс орж ирээд байгаа зүйлүүдийг одоо эндээс олж харъя. За, энэ хоёр дахь тэмдгийг бүгдээрээ сайтар ажиглаарай. За, зааврыг уншаарай. Энэ одоо улаан дүрсэн дээр галын дотор усан хангамжийн систем гэж одоо зүйл байх нэ. За, одоо энэ бол гол хаалгаар орж ирсэн хүний яг одоо зүүн гар талд байрлсан 210 одоо номерын одоо өрөөний ханан тушаа байрлсан ийм одоо зүйл байх нь. За, одоо энэ одоо хаана байна бүгдээрээ олж харъя. Багшийнх нь одоо зүүн гар талд байрлсан тэнд байрлаж байгаа зүйлийг одоо олж харъя. За одоо бүгдээрээ энийг ажиглая. За энэ бол нөгөө одоо саяын тэмдгэнд тусгагдсан зүйл байх нь. За энэ одоо галын дотор усан хангамжийн систем буюу гол нь одоо усны хоолойтой холбогдсон одоо галын үед одоо унтраах одоо урт юм одоо хоолой бүхий юм одоо гал унтраах одоо хэрэгслийг энд заасан байна. За дараагийн одоо бүгдээрээ таних тэмдгийг олж уншъя. За дараагийн таних тэмдэг бол нунтаг гал унтраагвар гэж байна. За гол хаалгаар орж ирээд яг мөн одоо орж ирсэн хүний яг зүүн гар талд байрлах нунтаг гал унтраагвар гэсэн энэ хэсэг энэ байна. За энэ бол одоо энэ давхрын галын булан гэж бас бид нэр ойлгож байна. За нунтаг гал унтраагуураас гадна энд одоо галын самбар гэж байдаг. За энэ самбарыг одоо хүүхдүүд бол тэр болгон бас анзаардаггүй. Энэ самбар дээр бол одоо гамшиг ослын үед, гал гарсан үед одоо ямар одоо тусламж авах уу, хаашаа залгах уу, энэ тоног төхөөрөмжлөө гал унтраагуурыг хэрхэн ажилуулах заавар зөвлөгөөг энэ самбар дээр дүрслэн үзүүлсэн байдаг. Тэгэхээр хүүхдүүд одоо коридороор одоо гүйж явж байхдаа энэ самбарыг бас уншихад бас илүүдэхгүй байх нэ хүүхдүүдээ. За дараагийн таних тэмдэг рүү оръё бүгдээрээ. За энэ бол сум заасан ногоон сум бол гарцын чиглэл гэж байна. За дараагийн тэмдэг нь аврах гарц гэж байгаа. За одоо бүгдээрээ энэ давхарт одоо хідэн аврах гарц байгааг бүгдээрээ олъё. За энд нэг аврах гарц байна. За цаашаа яваад энд нэг аврах гарц. За энд аврах гарц болгон одоо дээшээ доошоо өксөх шатыг одоо ингэ дүрсэлсэн байдаг. За энэ бол дотор шат, дотор одоо байгууламж доторх шат байна. Энэ бол одоо байгууламжнаас гадна одоо төмөр шатыг ингэж дүрсэлсэн байгааг харуулж байна. За одоо төв одоо хаалганаас давхрын хаалгаар орж ирээд яг баруун гар талд эхний гарц байгааг бүгдээрээ энэ зургаас харж байгаа тий. Одоо бүгдээрээ тэр гарцыг одоо очиж үзье. За одоо миний одоо баруун гар талд одоо энд гарц маань харагдаж байна. Бүгдээрээ гарцны хаалгыг нээж үзье. Одоо энэ хаалгаар хүүхдүүд маань гараад одоо байгууламжаасаа гарах боломжтой юм байна. За энэ одоо гарцыг одоо илэрхийлсэн зургийг бол тэр одоо дээр одоо гарц болгон дээр одоо энэ ногоон одоо тэмдэг байдаг. Энийг бол хүүхдүүд ерөөхдөө олон олж харсан байх. За түүнээс гадна за энэ бол ослын гэрэл гэж одоо энд нэг тэмдэг байна. За ослын гэрэл одоо төв хаалгаар орж ирээд яг одоо баруун гар талд 215 дугаар өрөө 216 хоёрын дунд ослын гэрэл гэсэн юм тэмдэг энд байж. За одоо энэ давхрын ослын гэрлийг бол одоо бүгдээрээ ажиглаж харъя. Одоо бүгдээрээ багшийнхаа баруун гар талын ханыг дагуулад хараарай. Ханыг дагуулж хараарай. Тэнд харагдчихэв тийм ээ. Ослын гэрэл. Тэр одоо ангийн яг харалтаа дээдлэлт ослын гэрэл харагдаж байна. За одоо бүгдээрээ ийшээ анхаарлаа хандуулъя. Энэ бол миний зогсож буй цэг гэсэн энэ зааврын. За одоо энэ хүн маань энд байна тийм ээ 215 номерын өрөөнд байна. За энэ хүн одоо ямар замаар явбал аль гарцаар гарвал одоо энэ байгууламжаас хурдан гарах вэ гэдгийг тооцоолох хэрэгтэй тийм үү? За одоо бүгдээрээ ажиглая. Энэ хүн одоо гараад энэ гарцаар гарах энэ хаалга руу ойрхон байна уу? А нэгдүгээр гарцаар гарах хаалга руу ойрхон байна уу гэдгийг тооцоолоод за энэ одоо гадна одоо 215 номерын өрөөнд байгаа энэ гарцаар гарах нь ойлгомжтой ойрхон учраас энэ хаалга руу төрүүлж одоо явах хэрэгтэй байна гэдгийг тооцоолох нь байна тийм үү? За одоо би одоо 212 номерын тасалгаанд одоо байж тал одоо гамшиг тохиолдлоо гэж бодъё тийм үү? Тэгвэл би хаашаа гарвал аль гарцаар гарвал хурдан одоо байгууламжаас гарах вэ гэдгийг тооцоолохдоо өрөөнөөс гарлаа, баруун гар тийшээ явлаа, мөн 215 номерын гарцаар гарна. А 210 номерын өрөөнд байвал мэдээж бид надад нэгдүгээр гарц ойрхон учраас өрөөнөөсөө гарлаа, баруун тийшээ эргэлээ, нэгдүгээр гарцаар ингэж гарч байгууламжаас гарах. Гэх маягаар одоо энэ палаан зургийг өөртөө ашигтайгаар одоо ашигладаг байх нэ. Хүүхдүүдээ, гамшиг ослын үед ямар ямар арга хэмжээ авч болохыг бүгдээрээ аврагч Мазаалайн зөвлөмжөөс үздэцгээе. Намайг Томоо гэдэг. Харин эд бол миний найзууд болох Сониучхан мөн аврагч Мазаалай байна. Ингээд бидний түүхээр аялцгаая. Нэг өдөр Сониучхны үүрийг гэрлээр чингэлэхээр боллоо. Тэгтэл Сониучхан бит хоёрын тоомжиргүй байдлаас болж бөөн хэрэг мандлаа шүү. Томоо, хөрш айлуудад гал гарсныг мэдэгдэж хүмүүсийг нэн даруй гадагшаа аюулгүй газарт гаргахыг бодоорой. За, мэдлээ. Сониучхан, зогсоорой. Аврагч Мазаалайн тусламжтайгаар галыг баг дээр нь дарлаа. Ямартай ч Сониучхан бит хоёр том сургамж авлаа шүү. Ингээд аврагч Мазаалай бидэнд гал төмрийн үеэр юу хийх ёстойг зааварчилсан юм. Хэрвээ таны гэр орон сууцанд гал гарсан бол хамгийн түрүүнд 101 тусгай дугаарын утсанд яаралтай галын дуудлага өгөөрэй. Та гал дагуулцаж эхэлбэл сониучхан шиг сандарч гүйж болохгүй шүү. Бас галын аюулаас урьдчилан сэргийлэх үүднээс пишин болон цахилгааны аюулгүй байдлыг заавал хангаарай. Зөвлөмжөө үзсэн үү хүүхдүүдээ? Сургамжтай байгаа биз? За, тэгвэл бүгдээрээ хичээл эхлэхээр ангийнхантайгаа сургуулийнхаа коридорт байгаа энэхүү одоо аврах гарцны зургийг ажиглаад бүгдээрээ ярилцаарай. Хүүхдүүдээ, маргаашийн хичээл эхлэхээс өмнө дараах зүйлсүүдийг бэлтгээрэй. Үүнд сүүний сав, хайж, харандаа, шугам. За, тэгээд үдээсний машин байхгүй бол скотч зэргийг бэлтгэсэн байгаарай. Өнөөдрийн хичээл үгээр өндөрлж байна. Дараагийн хичээлээр эргээд уулзъя. Баяртай хүүхдүүдээ.